За hello guys, өнөөдрийн бичлэгээр Seiko YT-тэй нэгэлсэн байгаа. За тэгээ хин хойдсон бэ? Бичлэгэнд орцгоё. За тоглоомд ороод ирсэн байна. За хэдүүлээ эхлээд flash аваад гүйчин. За only B дээр pass орохгүй тэгээ шууд үзэж байгаа. За гүйсэн. За зүүн талд тэрэн дээр яг адилхан үсэрсэн. За Seiko White бас эвгүй тоглодог хүн байлээ. За хутгтаа шууд ороод хутгалчий да. Бүляки. За эхний раунд хутгалсан. Одоо мөнгө бол 4500. За дийл авчи да. За дийлэр one tap хийх нү? Үзье да, одоо нэг pass руу бууч. За одоо наваа баг ямар буутайгаа мэдж байгаа да. Манай хүн бол шууд буул авцсан байна. Яа, дөнгөж сайныхыг онцсон байсан бол баг шууд ална зү тий. За наашга тулаад ирэхгүй бах та, тэгвэл уул нь one tap гэж магадгүй болно. Жохон тулж ирж гин. Яа. 20% заачлаа. Яг тулаагүй тулсан байхад 20% заавал тэгэл дуусна шүү. За энэ дээр гараад ирэх нь үү? За би өөрөө шууд тулаад орчт юм уу? За тэгэд. Үй. Хизээ ардалт what? Хизээ хаусанд ороод ир, би бол амар сайн шалгасан мэт. What? За MP5 аваад тэгээ дахиад гүйчтэй flash аваад. За гүйсэн гүс. За манай хүн тулсан болвол цайрах л өстэй. Яа. Ее, ганаад 98-аас 8 98 ам хасаад намайг нэг ч онсонгүй. Онсон байвал шууд өгөхөөлээ би ял. За Deagle MP5 хоёртой холоос дийлээрээ буудаал, тэгээ лойроос MP5-аараа будчих та. За гүүч гүүч. Гэтэ саний flash бараг дууссан хаа. Хаагур энэ манай хүн. За. Тэнд алга. Яа. Яг өөдөөс харж исэн биш. Бас. Йоо, энэ ямар дажгүй үсэх юм бэ? Аа? Энэ ямар дажгүй үсэх юм бэ? За хогоо аваад нэг энэ удаад гэсэн чи smoke алдчихлаа. За тийм чир нь бол дайрахгүй л дээ. Ээ, flame ээ дахиад алдчихлөө. Яагаад орохгүй вэ? За гранат алдсан. За одоо flash ал алдахгүй тоглох гэж үзье да. За орсон орсон. Яа. Наа хоёр тэрэгтэй нэг бийцсэн байна. 147 юм. Бас л эвгүй эвгүй. За. AK авцсан. Өөрөх flash андаа цайрчлаа. Доор байна уу? Smoke руу орцсон юм ах та, байхгүй л шиг байна. За хажууд баруун талд байхгүй. What? Өө тийм дүнгэс харагдсан, харсан уу? Одоо тэрэн дээр амтж байгаа юм л да. За хауснаас наваа гарч иж байгаа мэдж байгаа болов уу? Яа мэдгүй байна. За хоёр сумаар эхний сумыг нь алдаад нөгөө сумаар нь тархицсан. Амар. За одоогийн байдлаар бол би ялж явж байгаа гэт нөх раунд ярьцаа бол алга. За pass руу буудсан хүү өгсөнгүү. Яаж онсон болов? За smoke. За энэ удаад яаж smoke flame алдсангүй. Гранат шч орж ирж иж магадгүй. Нэг жоохон дайрах хоёрт орд юм уу гэсэн чи Яа, ямар эвгүй буучууд өнгөсөө. Хоёр тэрхүү өсгөө бол нэг тэрхнийг бий юу? За. Дахиад бүх хог авчи. За, smoke одоо алдахгүй үстэй. Алдсангүй. Flame алдчихлөө. Гэтэ орсон жорыг smoke-н дээр за харагдсан. Одоо зүүн талд байх хэрэгтэй үстэй дүнсээ. Гүүн болов баруун тал руу орцсон. А баруун талтай. За хаагур. Яа, сумыг нь өрүүлж байгаа л тэгэл нуугдахаас өмнө тархитаа алчлаа. Эвгүй эвгүй ганцхан тархицсан дүнсээ. За 3 3 6 уулын раунди давуу талтай smoke алдсан. Миний smoke-ийг дахиж хийхгүй юм. За хаос руу ил гараад ирэх нь үү? Байхгүй юм шиг байна да. За байхгүй байхгүй өөрөө шууд дайрал орох гэсэн. За flash flash шууд гүгээд орч. Яа, дөнгөс цайр цайраагүй юм байна л да. Наваг баахан онсныг бодвол эсвэл нэг төр зургийн нэг цайралт эзтэй тийм цайралт болов. Зя 7-3. Уул нь ялах боломж бол амар их байна. 13 раундаар үзэж байгаа. За наашаа тулаал ирж явах шиг байна да. За flash хийж. Дөнгөсөө дуурсан да. За smoke руу шууд орчт юм угүйгээд байхгүй. What? Smoke дээр зүрчүү? Яаж зүрчүү? Шууд баруун тал руугаа орцсон юм бах та. Хауснаас буудах юм. За энэ раунд авчвал баг ер нь бол ялах магадлал гэсэн чи за smoke алдсан. Дуусаа л да. Flash алдсан. За жи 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 жи. За хаагур. Йоо дүнц ямар амар хантер спик хийж вэ? Хоёр тэрэгтэй шууд алчлаа ш тамайг. Аптай өнөөс бүр амар буудаж дүнсээ бол. За байраас үлсэн 7-5 бас эвгүй. 2 раунд аваад тэгээ шууд барина гэдэг байгаа шүү. За сурснараа flash тэгээд armor аваад арталтай хамгаалъя да defense юм чи. За орж ирж байгаа шиг байна. За шууд flash хийч. За энэ flash-д орсонгүй. Өнөөдөр яагаад flash хогнууд алдаад байна? Юу? Ямар амар буучуу. Эхнийхийг нь алдаал тэгээд нөгөөдгийг нь шууд тэрхтээ онгочлаа. За дийл. За дийлэр one tap байна уу? Уул нь байвал байлган да. За өсрэлтээ алдсан. Хоёр дахь өсрэлтээ алдсан. Flash дуулсан. Би хогоо аваагүй юм байна. За хаусан дээр нь алах боломж бол байгаа. Йоо, сумаад сум дууссаны дараа гарч ирэх юм аа. Дахиад гараад ирвэл ганцхан one tap-лаа. Юу? Дүнгэс ямар эвгүй буучуу. Йоо. Иди иди. За шууд авчи да. За дийлэрээ л явъя. Яа энэ нест бол гоё яагаад байгаа маа. Бэлийг нь одоо авчвал бүр аим гоё комбо. За YouTube-ээс юм ирсэн. Гараад ирш. Яа үсэрч гарч. Юу за дийлэр за би дийлэр бууддаг болчихжээ. Юм л болгоо one tap-лах юм 2 раунд one tap-лалаа. За smoke одоо long-ing smoke гэдэг байгаа шүү дээ. Long smoke-ийг flash-а шидчихье. За дайрж орж ирэх нь үү? Яа за энэ удаа дайраа байсангүй шууд гүүгээд гараад ирчлээ. Тийм ч худлаа л та. За 16 уул нь ялахад 3 раунд байгаа. Айлгаж одоо ялахад чинь нэг 7 раунд. 7 раунд аван ч гэж хэцүү л дээ угаасаа. За шууд flash тад орохоос яа. Яг л 3 онсон байна да. Нэг хөл нэг би нэг тарих. Үсрээд ордгүй ээжээ. Би онсонгүй нэгч бараг. За энэ дөрөв дахиад гүйч тийм үү? За за ардаа үл үл за ардаа үлдээ. Угаасаа айлах дайрчих шиг байна. За энэ flash орчихгүй л үү дээ. За house алга. Long алга. Харсан ёо би дүнс уулна харсан да. Яа ханаар нэвтэлцдэг юм аа. За гарч ирэх нь үү? Доошоо орцсон байжээ guys. Хасах 50 дөнгөс уулна flame шидэж яхад на газ алдсан байсан бол гранат шидэж яхад на газ алдсан байсан бол. За одоо нэг гүүч тийм үү? Раунд бүр амар алдчихна баг бариуллаа. Өөрөө цайрчих юм аа. За house. За house нь дээр байна. Дээшээ гараад ирчээ. Яа! Дөнгөс нь бэкэлсэн байсан бол тэгээс дууссан шүү. За house аас цаашгаа эргэцсэн юм бах та, доош бууцсан юм бах та. За нэг амжилттай онсон. Дөнгөс юу онч уу? Би л онсон бах та баг. Тэр чиний 20-д 8 л хассан бах. За за уул нь харцсан да. Сум дуусчлаа. Йоо, уул нь улаан байсан биш. Уул нь буун ингээд таны цаан сарагдсан сумал дуусчлаа л да. Шууд утгатай ордог байжээ. Дөнгөс сая бол. Эсвэл үлдсэн сумаараа буудчихдаг гэж үү. За. Яа. Ямар эвгүй юм бэ? За энэ раундыг алдвал тэгэл шууд бариулна да. Тэгэл ер нь бол GG. За надлуу бол тэгж гарч ирэхгүй л байна да. Яа за хажуучиг орсон уу? Агүй энд ороод ирсэн байна. Тийм ш. Яа. Буруу удчлаа шууд ороод ирсэн байна уу? Нэг хүмүүстэй тоглоход орж ирдэг болохоор. Яа хар бариулчлаа. За одоо up явахгүй. Одоо нэг game 4 аваад нэг serious үзье. Тэгэхгүй бол эвүүдчлээ. За орж ирэнгүүт шууд энэ flash хийгээд яа 10%-тэй заасаа. Эвгүй эвгүй. За flash аа бууц онсон. Йоо, дүнсээ уулан ханы цаас тэрхсэн үгүй юу? Хан руу орохоос өмнө тархицсан юм болов уу? Ямар ч заалж амжлаа. За одоо маялахын төлөө биш хожихын төлөө тоглоно гэдэг байгаа ш. Дөнгөс энийг жоохон маялсан. За шууд long лог гранат хийсэн орж ирээгүй юм шиг байна. Яа наа гарч ирэх юм мэдээд. Дөнгөс нэг гранат ямар эвгүй ороод ирчихв. Өөрийнх нь flash нь цайр цөөн. GG. За энэ раундыг авчвал бас эвгүй. За тэрэнд бол ороод ирсэн. Дөнгөсөө завсраараа бууцсаас бол аллан даа болно. За энэ хажуудад баг гараад ирсэн үү? Үгүй юу, гайгүй юу. За гараад ирсэн байжээ guys. За 11 11 overtime гаргавал энэ бичлэг амар удаан болох гээд байна. Яах вэ? Одоо нэг 2 раунд авчвал тэгээд шууд дуусаа л даа. Ер нь бол амар эвгүй юм байна уу? За. Йоо, дүнс ямар эвгүй бууч уу? Хідэн тарих өгч үү? Бодвол нийлэх та. За guys тэгээд шинэ intro Ямар байсныг доор comment-энд үлдээгээрэй. Муухай энэ, гоё энэ гэ те comment-энд үлдээгээрэй, guys. Зя. Шууд smoke-лоод, гранатлаад, молгож идээд, flash-таад орчий доо. За, тэмдээ ойлгочих гэсэн чи доогуур нь явчлаа. Гараад ирж peek-лээч. Манай хүн peek-лэхгүй юм бах та. Тулж орж ирэх гэж байна үгүй юу? Өөдөөс нь тулчуул яа дий? Аа? Тулчих уу, guys? Тулчих уу? Юу, за, GG, бас эвгүй юм байна уу? Seiko White 13.1-ээр дууслаа. За, тэгээ бичлэг нь өрөө дууслаа, guys. Like болон subscribe дараад дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye. Promise that you'll catch me.